Incruises компани бүтээгдэхүүн бол дэлхийн өнцөг булан бүрт хүрэх 5,000 гаруй чиглэлийн круиз аяллаа захиалгын нэгдсэн платформ юм. Далай тэнгисийн аяллаа круиз усан онгоцны бүх шилдэг компаниудыг болон аялах хүсэлттэй сонирхолтой дэлхийн хүн бүрийг бид Incruises нэртэй интернет платформ дээр холбон нэгтгэж байна. Өөрөөр хэлбэл нэг талаас худалдагч, нөгөө талаас худалдан авагчийг дундын зуучлагчгүйгээр нэг цэг дээр нэгтгэснээр аяллаа үнийг хамгийн хямд болгож чадсан гэсэн үг. Би Incruises компаниг үүсгэн байгуулагч ерөнхий захирал Майкл Хайчсон байна. Хүмүүсийн сайн мэдэх Booking, Airbnb, Uber гэх мэт хүчирхэг платформуудын нэгэн адилаар далай тэнгисийн круиз аяллаа түүхэн дэх хамгийн том платформ бол Incruises юм. Та өөрөө аяллаа маршрутаа судалж, хүссэн чиглэлээ сонгоод л тийзээ захиаллаа. Гүйцээ. Ердөө ийм энгийн бас хялбархан. Манай клубын юу нь дэлхийн өнцөг булан бүрээс хэдэн 100,000 хүнийг өөртөө татаж байгаа гэж та бодож байна? Хариулт нь бас л энгийн. Хамгийн боломжийн үн бөгөөд төлбөрийн онцгой хэлбэр нэм. Жаахан тодорхой тайлбарлая. Клубын гишүүд маань олуулаа. Бүр маш олуулаа учраас усан онгоцны круиз аяллаа компаниудын хувьд бөөнийн худалдан авагч нь болж дэлхийд ирэх хамгийн хямд үнээр аялах болсон юм. Жишээ авъя. Газар дундын тэнгис юм уу Америкаар 7 хоног аялахад зах зээлийн дунд шаншин 2 хүнийхээр $1200-аас $2000 болдог. Харин Incruises компани платформд нэгдснээр яг тэр хөлөг онгоцны аяллаа үн 2 хүнийхээр ердөө $600-аас $800 л болдог. Үнэхээр л дэлхийд ирэх хамгийн хямд үн байгаа биз? Боломж үгээр дуусахгүй. Аяллаа төлбөрийг шууд нэг мөсөн төлөхөд хүндрэлтэй байдаг шүү дээ. Ер нь их мөнгө нэг дор зарах сонирхол хүмүүстэй байдаггүй. Тийм ч учраас банкны лизингээр төлбөрөө сар сараар нь хувааж төлдөг хэлбэр дэлхийд дахинд тархсан. Яг үүнтэй адилаар Incruises компани аялагчдад зориулан аяллаа хуримтлалын дансыг санаачлан хэрэгжүүлсэн юм. Манай аялагч нар сар бүр баг багаар аяллаа дансан хуримтлан хийхэд Incruises компани мөнгийг нь 2 дахин өсгөн урамшуулдаг. Харин та банкнд аяллаа мөнгө хадгалуулахад мөнгөтэй нь хэзээч 2 дахин өсдөггүй шүү дээ. Аялал жуулчлалын компаниудын өндөр ашиг шингэсэн үнийг шууд нэг дор төлөх юм уу? Эсвэл түүнээс ч бүр дор хувилбар болох аяллаа зээл банкнаас аван аялах шаардлага үүнээс хойш үгүй боллоо. Хэрвээ та хүсвэл зоригвол аялалд үн төлбөргүйгээр явах гайхалтай боломж бий гэдгийг танд дуулгая. Incruises компанийн круиз аялагчдын нэгдсэн платформыг сурталчилж олон аялагч нарыг Incruises-ийн платформ руу нэгдүүлэх тусам үн төлбөргүйгээр аялах, тэрч бүхэл тогтвортой, өндөр нэмэлт орлоготой байх. Тухайлбал $500-аас $100,000 урамшуулалт танд сар бүр бодогдож, таны дансанд шууд орж ирдгийг дөрдөн хэлмээр байна. Хэдэн 100 сая долларыг реклам сурчлагаанд зарцуулдаг мөнгийг Incruises платформд нэгдсэн бодит аялагч та нартаа зориулдаг гэсэн үг юм. Та хичнээн их ам сурталчилгаа хийж хэдий их хүн Incruises аяллаа платформд нэгдүүлнэ, төдий ч их урамшуулыг авнаа л гэсэн үг. Жилийн 4 улирал аялангаан сар бүр $100,000 авдаг аялагч нарын тухай мэдээллийг та Incruises.com сайтнаас илүү тодорхой аваарай.